Ямар удаа би хайраа. Өөр хийштэй бабачд миний хайр. Хайраа. Чи ч одоо 2 хоног хэл чимээ өгөхгүй хаашаа алга болчдөг юм бэ? Хайр нь 2 хоног хонхордоо эрчим хүчний ажиллаар явж байгаад ирлээ шүү дээ. Тэгээ тэрийгэ хэлэхгүй яасан? Яасан? Ямар их санваа үнсэн. Сансан юм уу? Хүүе, 2 хоног явчаад ирсэн миний хайр чи бүр турж ицээд нүдээс гарчаа юу даа. Ой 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 ой. Таарч яас замбрааг уусаад байж. Бид хоёрын ичээрээс нэлээд ажиг чад зогслоо. Энэ та нарын ингэ заваардаг газар чи биш мэдүү. За уучлаарай. Наа заваарах юм аа гэртээ очиж заваарцгаа. Энэ чи хүүхдийн цэцэрлэг байна. За уучлаарай, уучлаарай. Энэ нөгөө нэг цэцэрлэгийн хүүхдүүд нь тараа явцсан. Багш нар нь орж ирдэггүй. Эцэг эхчүүд цуглахгүй болохоор бид тэр бас хийх юм олж ядаад зүгээр байхаар үнсэлцтэй мөгөө үнсэлцэхгүй бас. Аа. За бас монгол хүмүүсийн хэдүүлээ гоё мэндэлчгөө тийм ээ. А здравствуйте. Здравствуйте. Ясаа. Оо, Чи хамаагүй битээ орсоор хэдэлдэж чадахгүй чи. чадна штэ хараа хүмүүс бас хэлний бидтэйгээ гайхуул л да. Уучлаарай, та хоёрын асуудалд орчих уу? Тэг тэг ор ор. Би сая нөгөө хонхордоо 2 хоног эрчим хүчний ажиллаар явж байгаад ирсэн л дээ. За. Тийм, тэгээ та хоёр над англи хэрүүлээ гэртээ очиж байгаа. Энэ бол хүүхдийн цэцэрлэг. Уучлаарай сая манай ихнэр орсоор ирлээ л да. Аа, зөв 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 зөв. За уучлаарай, уучлаарай, уучлаарай. Уучлаарай, ах би нэг юм асуучих уу? За. Ер нь манай эхнэр их гоё үнсэлцдэг шүү дээ. Өөрөө зөвшөөрвөл манай эхнэр тэр үнсэлцээ үзэхгүй юм бас. Болох юм. Болно ш чөлөөтэй. Ай. Аа, ямар амар юм бэ? Чи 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 хүний нөхрийн урдаас гүйж ирд үнсдэг юу вэ чи одоо? За яадгийг би угаасаа сайн үнсэлдгийг яадгийг. Чи юу ямар хаашаа зүг вэ? Зүг зүгээр зогсон гэсэн үнийг буруу юмд уриалан дуудаад эхнэр битэрэг мууд болгочих чи. Уучлаарай, би таныг тэндээс хараадсан болохоор бас дуртай юм болоо гэд За зөвшөөрвөл. чи юу яриад байгаа чи. За уучлаарай, уучлаарай. Би за уучлаарай ах би уучлахгүй чи. За. Насыг чи хүндлээд ах хэдтэй вэ ер нь? За би 1977 оны хоо. Өмөө бацаа. Би 73 оны ах байна. Яахсан чи? Юу вэ томроод байгаа? Юу охин хэдэн оных юм? 1970 мó бацаа. Баярлалаа даарэ. Уучлаарай анаа жажаа. Игч хэдэн оных вэ? Би 90 оных. Үгүй яана. Ямар гоё овргоо царайтай юм бэ? Тий, аваргуу царайтай дээрээс нь сайн үнсэлддэг тий. Ингээд та ярьж одоо хэний аав ээж лээ? Ирмүнэгийн Үе нөгөө манай хүүхд зодоод байдаг ирмөнийг аав ээж шүү дээ. Одоо зодчихгүй шууд. Ой, ой, ой. Юу лээ? Өстөө уучлаарай. Уучлаарай саваагүйтэй нэг юм асуучих уу? Та хоёр анхныхаа хүүхдийг эрэгтэй байгаасаа гэж хүсэж байсан уу эсвэл эмэгтэй байгаасаа гэж хүсэж байсан уу? Миний хайр. Би тэр үед нөхрөө л хүссэн. Хай. Шана би нэг ээж рүү залгаад усан рүүсэ болохгүй байгаа байхгүй юу? Гэхдээ залангууд одоо ингэж байгаа байхгүй number and cover настан байв power please call одоо ингэж time гэдэг юм. Юу гинэ? Number and cover настан байв power please call одоо ингэж time гэдэг байгаа байхгүй юу? The number you have dialed cannot be reached at the moment. Please call again later. Аха яг ингэж. Энэ хүү ингэж англиар яриад байд. Чи хаанхаар яриад байгаа? Англиар Юу яриад байгаа юм чи? юу гэсэн үг наа чи хараа number and cover настан байв power please call одоо ингэж time. Уучлаарай танаа хүн чи хаачаа? Байж штэ. Үгүй. Байгаа мó? Байж лээ штэ би. Чи яаж даат юм бэ? Даахгүй яах юм чи. Тэрээ даахгүй тийм юм гэж байсан. Ой хайраа чи дандаа идэж явахдаа ингээ асгаж зутгаж яхаа энэ чинь юу асгаа ичвэ? Ява. Хайраа чи хөхний толгойд гүрчлээ. Аа сайн байцгаана уу? Сайн байна уу? Энэ нөгөө нэг эцэг эхчүүдийн хурал болох гэдэг анги мөн үү? Мөн байна. Оо ашгүй. За миний хүү энэ анги нь мөн байна. Энэ ах эгч нар нь юу ярих нь вэ? Ангийн чинь багш нь юу ярих нь вэ? Нэг бүрс нь бичиж чам мэдөө. Саван бок гэж 9 шидив нэгт юм мэдээ. Аав нь явлаа. За. Уучлаарай. Та хоёр ирэх ёстой газар андуурсан юм шиг байна. Энэ ерөнхий боловсролын сургууль биш. Энэ хүүхдийн цэцэрлэг байна. Үгүй харин тийм ээ би цэцэрлэгийн үүдээр орж ирснээ мэдчихээн шүү дээ. Энэ нөгөө нэг хоёр настай хүүхдүүдийн ээж аав нар хуралдах гэдэг байгаа үстэй. Тэ. Үгүй тэгээ тэр хоёр настай хүүхдийн чинь хурал энд суух ёстой байхгүй юу? За аав нь явлаа. Ой уучлаарай. Ой ой ой. Аа. Та хоёрын асуудалд орчих уу? За. Би сая нөгөө хонхордоо 2 хоног эрчим хүчний ажиллаар явж байгаад ирсэн л дээ. Тэгээ энэ залуугийн яриад байгаа үнэ. Энэ бол хүүхдийн цэцэрлэг. Наа хүн чинь сургууль дээр очих хэрэгтэй юм биш үү? Оо энэ нэг юм сургуулийнхаа формтой явж байгаа маа. Харин тийм ээ. Энэ нөгөө 2 настай хүүхдийн чинь аав нь энэ. Энэ чи одоо тэр хүүхдтэйгээ хурал суух гэж байгаа юм. Энүүний аав нь би байхгүй. Би одоо сургууль руу очиж энүүний хурал суух гэж байгаа юм. Хаашаа би? Наадхны чи хүүхэд нь хүүхэд, энэ нь өөрөө хүүхэд, өвөө нь баг хүүхэд, гурван хүүхэд яваад байгаа юм аашаа. Хар багасаа хамаагүй юм тоглох амтны дойг болдгийг мэдв. Наданы хүүхдүүд ястай нэр замбраагүй шүү. Хойш та хэд манай энийг хараарай. Энэ сахихгүй шүү. Үүмэл нь. Унтаад үг найдваргүй шүү. Заавал явлаа. Хой өвөө. Ер нь хуралдан суусан дээр шүү. Наа хүүхд чи унтын шүү айгуул. За цаг нь болоогүй би ер нь байж яа. Хүүе хинээ. Үгүй сайн байна уу хиний аава? За бүгдээрээ сайн байцгаана уу? Ноо сайн байцгаана уу? Сайн байна. Хөөе хайраа. Энэ одоо манай хүүхдийн цэцэрлэгийнх нь анги нь мөн үү? Аа? Өөр мөр ангид андуураад ороод ирсэн биш үсттэй хөөе. За юу гэж дээ? Чи ямар урд нь хүүхдийнхаа цэцэрлэг дээр ирж үтсэн биш юу нь яаж мэдтiin? Дандаа л ажил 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 гэж явж идэг үст. Чи хайраа миний ажлын онцлог ба шүү дээ. Чи би газраар явдаг бол хамаа байж юу? Дандаа тэнгэрээр явчих юм чи яах юм? Чи харин ч өнөөдөр нэг тэнгэрийн амьтаа газарт бууж ирчээ. Хүүхдийнхаа цэцэрлэг дээр орж ирж үзээд өө за. Манай хүүчүүд тэгвэл ийм ангид явдаг юм уу? Хөөе хайраа. Энд байгаа хүмүүс ч одоо манай хүүхдийн ангийнх нь хүүхдүүдийн аав ээжүүд гэсэн үг үү? Тий. Ямар сонир музей шиг газар ороод ирээ. Нийлээ адал явдалтай хүүхдүүдтэй манай хүүхдийг ангид байгаа юм байна да. Хайраа, багш нь өнөөдөр аав ээж хоёрын хоёулангийн эрг ээг байсан бол чи ирэхгүй нах нь шүү. Гээл ажил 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 гэж явж байгаа юм шүү. Хайраа, өнөөдөр би ирсэн байна. Гэтэ чи хүүхдтэй анхаарал тавьж явах хэрэгтэй байхгүй юу? Анхаарал тавиад ирсэн байна. Уушлаарай, та хоёрын асуудалд орчих уу? Аа за яасан хөө? Би сая нөгөө хог руу 2 хоног эрчим хүчний ажиллаар явж байгаад ирсэн л дээ. Аа за. Би та хоёрыг харсан гэр бүлийн нэг пуржигнаантай маргаатай юм шиг харагдаад. Ээ яалаа гэж манай ихтер намайг өөр хүүхэдтэй анхаарал халамж тавьсангүй л гэж аахгүй юу? Аа зөв зөв. Ер нь гэр бүлийн халуун дулаан уур амьсгалд үнсэлтэй сэтгэн шүү дээ. Ер нь бол. Бас нэрээ магадгүй юм. Тэг шүү дээ. Тэгээ өөрөө ер нь зөвлөрөх юм бол манай ихнэртэй нэг үнсэлцээ үзэхгүй гоё үнсэлцэн шүү дээ. Оо яга яга яга. Оо яга яга ирэхгүй ирэхгүй. Зүгээр зүгээр. Хөөх ядж байгаад ихнэр нь ямар муухай өөртөө ихтгэлтэй алхах юм бэ чи. Ихчээ. Хоёулаа нэг үнсэлээд үзчихв. Хойш. Хой хой энэ нэг юм яах гээд байдаг юм. Миний дөө аняан чамд хурцтан. Бацаана. Энэ их чинь чамааг үсэх юм бол зүгээр сороо ичдэг байгаа үдээ. Энэ одоо хүүхдийн цэцэрлэг дээр нэмэх 21 ярилцгаа гэдэг. Монгол хүмүүсийн мэндэлчгөө. Здравствуйте. Здравствуйте. Ёчтэй ч одоо хүний нэр хүнд бодох яа би. Уучлаарай өөрөө сая надтай нэг орсоор мэдлээд ах шиг байна да. Оо тий. Здравствуйте. Ты знаешь по-русски язык, а? Я по-русски язык очень плохо говорю. Поэтому орс монгол хойч говорю. Танаас арай дээр юм. Уучлаарай та англиар ярьж чадах уу? Number 8 cover настан байд for please code одоо инглээр та юм. Уучлаарай та сая The number you dial, please call again later. Энэ үгийг л хэлэх гээд ах шиг байна да. Би таныг бол хаяа нэг бас ажил дээр англиар ярина. Ladies and gentlemen. Би хараа энэ гадаа дээр яриад байгаа хүүхдийн үсийг харлаа. Нөгөө гөрөөц хүүхэлдэг киноны эмэг шиг юм явах. Тэр цаатлын үсэлдэг хүүхнийг харж байна уу? Ширики Фиона юм ааш. За нэлээ ад явдалтай л хүүхдүүдтэй байгаа юм байна. Хэдүүлээ илүү сайхан танилцсанаа. За тэгнэ тэг. Та нарыг кондуктор гэхэд гоё хувцастай байна. Чи жоохон тэнэгүүгүй юу? Харвас могооны жолооч л байгаа юм чи. Хой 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 хой. Газрын улсууд хайраа. Хүнийг доромжилж байгаа шүү дээ. Мэдэхгүй л дээ та нар. Би бол онгоцны жолооч ойлгож байна уу? Тийм байж тээ. Та хоёр одоо тэнийг юм ааш. Юм уншиж байгаа ч энэ үгүй усан онгоцны жолооч биш үү? Тэгвэл юм ярилдаггүй байна тийм ээ. За сайн байцгаана уу? За манай азгүй дөрвийн аав ээжүүд яваад ирвөө. Яхаар азгүй болчдөг үлээ өгшөө? Хүш яхаар юм амархан мартчихдаг үлээ хөө? Та нар яаж орж ирсэн санаж байгаа юм шүү дээ. Манай азтай 20 бол өөрсдөө суглаагаар орж ирсэн хүмүүс. Азгүй дөрөв яаж орж ирснийг мэдэж гин үү? Гуйж байгаа. Гуйсан гуйсан. Мөнгө арын хаалгаар орж ирсэн дөрвийн эцэг эхчүүд байгаа биш үү? За тэгээд цэцэрлэг шалгалт ирсэн. Тэгээд хүүхдүүдийн даалц хэтэрсэн учраас ганцхан хүүхэд хасах хэрэгтэй болчиход байдаг. Одоо энэ азгүй дөрвөөс л хасъя да. Юу гэж юм бэ? Яана чи нэг хүүхэд хасна гэж штэ хөөе. Багшаа нэг юм гуйя. Эдний хүүхдийг битгий хасаадгүй. Аав нь өөрөө 12 дугаар ангиас хөөгдөж байгаа. Би өөрөө физикийн механикаас хөөгдөх гэсэн баларч. Санаа зовлонгүй бүх юм шудраг явагдана. За юу. За гэр орноор нэг сургууль соёлгүй юм болох үү? Сайн байна уу? Сайн байна уу? Ажил нь сайн уу? Сайн сайн. Би сая нөгөө хонхор руу 2 хоног эрчимгүчний ажиллаар явж байгаад ирсэн л дээ. За. Тэгээ манай хүүхдийг нэг үлдээх талаас нь бодоодохгүй юу гэж. Бүх юм шударга явагдсан. Санаа зовлтгүй. За, багшаа нэг амжилтлаад нэг гуйх юм А, байна. за, Юу гэхээр яасан? манай их нэртэй нэг үнсэлцээд үзвэл яг өөч юу яаж байна? Буруу юм ярьлаа уучлаарай. Бүх гайхалтай шүү дээ. Юу яриад байна? За тэгэхээр ингэсэн. Би яаж хас тухайгаа та нарт тайлбарлаж байгаа харин та нар дор бүрний чимээгүй байж байгаад багшийнхаа ярихыг сонсч байгаа ойлгосноо. За. Тэр чимээгүй байх юм. Тэр чимээгүй болно Хой хой. гэж байгаа юм байна. Хой чимээгүй болгоод хэлээд байна багш. Ой ой. Ой ой эцэг эхчүүдээ. Энэ ардын багш хүн юм ярих гэдэг та нар чимээг болчих. Байна чи өөрөө чимээгүй болчиход бас чимээгүй. Дор дор шагналаа дэлдээ. Чи ой чимээгүй болчих. Та нар чимээгүй бай. Хой багш ярих гэдэг чи чимээгүй Чи болчих. танад алдгүй шаардлага. Үгүй эцэг эхчүүдээ. Чимээгүй бол багш нь ярив. За би ингэж бодож байна. Уучлаарай багшаа. А за яасан? Би түрүүнээс хойш чимээгүй л байгаа шүү дээ. Оо Чи ямар шилжчихсэн юм бэ? Дөнгөж сайхан яг сайхан чимээг болж голоор нь орж ирэх юм яриад байгаа юм. Яа би бас чимээгүй байгаагаа хэлмээр л дээ шүү дээ. Чи хэлгүй ингээ бодчих юм лүү яаж хэлэх юм намайг. Ямар За баяр муу. за одоо чи инкнээсээ чимээг болчих. Дор бүрнээр чимээг болчих. Тэгэл чимээг болчих. За за за. За За Өө чи одоо хүүхэд орчих байгаа юм шүү дээ. Бидний чи шишгээд байлаа чи. Би та нар чимээг болгоод шш гэж байна. Бидний чи шишгээд байлаа шээс хүрээд байна шүү дээ чи. Шгтэр яах нар чиний шээс үрдээ. Ихгүй яа тий агаараа даралтай олон цаг нисэр гоо шээс үрдэг болсон юм. Алаа чи жиш жишгээ аячих юм. Хай байна шээс бас төсөөлж явах яа тий. Үгүй манай манай нөхрийн шээс гэх юм бэ та нар. Тэгэхгүй яа. Үгүй эцэг эхчүүдээ. Чимээгүй болчих л да багш нь ярив. За би ингэж бодлоо. За Уучлаарай багшаа. А за яасан? Би түрүү чимээгүй байгаа гэж хэлснээс хойш одоо хүртэл чимээгүй л байгаа шүү дээ. Ямар муухай шалчихсан юм бэ чи одоо. Чи авгаа магаатай хэлэнд ямар хайш юм бэ? Чи одоо юундаа намайг ад үзээд байгаа? Сайн үнсэлдэг болохоор над үзээд байгаа юм хай. Чиний үнсэлтийг хамаач одоо. Чи одоо ямар хүн хөндлөд үсчээ чи одоо маялаад байгаа маялаад За чимээгүй болцгооч би ярив. За чимээгүй. Дор бүрнээ чимээгүй болцгооч. Би юу яаж гол шүү. Ой за за. Ой түрүүлж дууссан нүгтийг хасчих. Хайш юм бэ? За би юм ярив. Хаач! За яа. Найзаа шүү дээ сая. Сая найзаас зүр орж орж. Би юм ярив. Нааш анхаарал. Ач! Ач! Үе. Би Ач! За хайчаач дээ ямар хэцүү юм. За ой, за үе. За түрүүлж хөдөлсөн нүгтийг хасчих. Хайш юм бэ та нар чи хүү юм яриулахгүй. За багш нь ингэж бодлоо. Эцэг эхчүүд та нарын дунд шударга нэг уралдаа явуулчих гэж бодлоо. Тэр нь ямар уралдаан бэ гэхээр хүүхэлдэйн кинонд хэн сайн дуу оруулах вэ гэдэг уралдаан. Тэр уралдаанд хамгийн муу дуу оруулсан эцэг эхийн хүүхдийг хасчих. Энэ ямар санагдаж байна? Миний энэ санаа та нарт таалагдж байна уу, таалагдахгүй байна уу? Эсвэл та нарт өөр ямар нэгэн санаа байж болно шүү дээ. Одоо би юм асуугаад ах юм. Аа, за чурка тас Йоо. Дандаа юм бэ ямар. Яаж тачглаад Чи чи? яасан юм? Өөдөөс нэг гэж ирээд гацж гин. Чи чи гэдэг та яа тий. За багшийн санд ямар санагдав? А багш таалагдж байгаа таалагдж байгаа багш. Багшаа. За. Бас нэг ойлгохгүй юм байна. За. Энэ ч одоо тэгэхээр янз янзын мэрэгжлийн баахан эцэг эхчүүд байж байгаа одоо тэгээд ямар хүүхэдтэй кино дуу оруулах уу? Аа за. Багш нь бүгдээрэнд нь сайхан хуваарлжээд ирсэн байгаа. Жишээлх юм бол одоо мөнхөшин аав, өвөө биш өвөө аав хоёр пингвин, Винни Пух. Винни Пух ээ. Аа. Энэ одоо энийх нь хэмжээгээр өгөөд байгаа юм та. За, эргүүдийн ээж аав хоёрт жишээлбэл ну пагади. Баярлалаа багшаа. Багш. Нэг юм гормын сал байна. Энэ заавал Орос байх ёстой юм уу? Монгол гэж болохгүй юу? Тэгвэл энэ тэмцээнд оролцохгүйгээр шууд хүүхдээ асууж болно. Нойллоо. Хайраа надаа итг. За чи. За валаа авсан идэх. За Батынгийн аав ээж хоёр болохоор 12 жил үлгэрийн тэмээ худган хоёр ирсэн. Амжилт хүсье. За үжигийн аав ээж хоёр бол эрх цагаан иш. Ойлгомжтой юу? Ойлгосон багшаа. Аа за. Нэг юм гормын сал байна л да. Яг яаж хийхээ сайн мэдэхгүй байна. Яах юм бол? Аа за багш нь яг та нарыг ингэж асууна гэж мэдээд жишээ болгоод нэг юм бэлдээд аваад ирсэн. Одоо дэлгэц рүү анхаарлаа хандуулж багш нь яг яаж оруулах та нарт үзүүлээд өгье. За юу? За. Багшд үзүүлээ гинэ. Миний хайр ийшээ суу. Хараа. Нэг иймэрхүү байдалтай оруулах юм байгаа. Нааш анхаарлаа хандуулаарай. От улыбки он ведь не светлей, от И тогда наверняка вдруг запляшет та-та-та, и кузнечик затыкает на скрипке. С голубого ручейка начинается река, ну а дружба начинается с улыбки. С голубого ручейка начинается река, ну а дружба начинается с улыбки. Баяр үргээ багшаа. Нэг иймэрхүү маягтай хийх юм байгаа. За тэгээд бүгдээрээ сайн бэлдээд үдээс хойш 2 цагт яг эндээ уулзцгаая. Бүх эцэг эхчүүдэд амжилт хүсье. Аа баярлалаа багшаа баярлалаа. Хайраа. Хоёулаа 2 цагаас өмнө явж тэр их цагаан шиг хүүхэлтэйг нь үзье. Чи огт үзээгүй хүүхэлтэй кино гарч ирнэ. Миний хөө аав нэг юм давлая. Пингвин гэдэг чинь нөгөө Симба мөн үү? Биш ээ биш шүү. Шал буруу юм бодсон юм шүү. За над хил усаа нэг айтайхан цэвэрх юм ачаарай. Хүүхд асуудал чамтай л хэрэг шүү. Хараа энэ багш сая бараанцаар дуулсан уу? Юу нэ? Бараанцаар дуулсан уу? Францгээ цэвэрх хийж Оросоор дуулсан. Оросоор дуулсан юм уу? Ямар муухай байдлаар бохир хэлэхтэй юм бэ багш чинь. Чамаас л дээр байна. Харин өстө аваа ичи. Солиороо ичи яваа яриа. Чи ч одоо юу яриад байгаа юм бэ? Яасан? Чи тэмээ болохгүй дөө өөр хин тэмээ болох юм. Хайраа чи над чиг юм жижигхэн биш дээ тэмээ хаана харсан юм? Би харваас хөөрхөн хулган байгаа үсттэй чи. Йоо, чамайг хүн амьтаа хараа тарга хулган байна гэж харуул яах юм чи. Хайраа тэр Google-тэй кинон дээр чи тэмээ нь эрэхтэй нь байдгийн. Хулгана нь эмэгтэй байдгийн. Тэгэхээр чи тэмээ би хулган болно заа юу. За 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 за. Хоёулаа сайн бэлдээ тэрийг. Тэгье. Хүүхд гасах гэдэг шүү. За. За. Эрхэм хүндэт эцэг эхчүүд, багш сургууль хүмүүжүүлэгч та бүхний энэ оройн амар амгалан айлтгая. Ингээд 79 дугаар цэцэрлэгийн багын А бүлгийн эцэг эхчүүдийн мэндчилгээ эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд хамгийн эхний эцэг эх бол Батынхийн аав ээжээр тайсан орж байна. 12 жил. Яа, эцэг эхчүүдээ манай гэр бүлийг дэмжээрэй. Манай хүүхэд хасагдах гэдэг шүү. Аа, баярлалаа. Сайн бэлдсэн үү хоёр? Оо, бэлдсэн бэлдсэн бэлдсэн. За тэгвэл эхлэх үү? Эхлэе. За эхлэе. Урдын цагт сунда байг шалбааг байхад сүмбруудыг дов байхад цаг дөнгөж эхэлж байхад цахил дөнгөж хөхөрч байхад газрын энтэй галын дэргэд үлгэрийн цаг жаргажээ. Йоо ямар амар харанхуй юм бэ тийм ээ. Тэрийг хараач тэр юу вэ? Энийг хараач юу вэ? Үгүй юу нөхөө бараад ихээр өглөө нарнаас татарч гад байдаг. Энэ дохоны ихээр харанхуйгаас айгаад байх юм. Сайхан сэтгэл тийм байх минь бүхнийхээ толгой дээр биш. Оо юу? Бүхнийхээ толгой дээр намайг гаргаач. Хоёр бүх минь хүзүүнээ сайн амхан болохоор 2 хоног хонхорлоо эрчим хүчний ажиллаар явж байгаа даа. Юу вэ? Буруу юм яваад байна. Хоёр бүхэн дээр минь чи өөрөө авираад гар. Юу ямар өндөр мемтэй юм бэ? Үгүй биш бүхтэй юм бэ? Хөөе, чи харин дорн зүг рүү харж болохгүй шүү. Өрн зүг рүү харна шүү. Хэрвээ чамайг дорн зүг рүү харах юм бол шилгээгээ таньчих шүү. Йоо, мемэ битээс ихсрэлтэй үгүй биш бүхөө битээс ихсрэлтэй. Оо, яа яа яа. Мандахын улаан нарыг маш эрт харчхаад 12 жилийн эхний суудалд суух нь дамжиггүй боллоо. Сайн бэлдсэн байх шүү. Баярлалаа. Тимээ ахаа, ургах нарны улаан туяаг урьдаа би гарлаа тимээ ахаа. Юу нар баруунаас мандлаагүй. Оо fuck. Баяр үргээ. Баяр үргээ. Батынхийн аав ээж яриад маш их баярлалаа. Ингээд одоо та бүхний өмнө Мөнхөшийн өвөө аав хоёрыг урьж байна. Миний хөө тийшээ зогс. За эхлээд өвөө нэг ч юм аа. Өвөө би. Тэ өвөө. За би нэг бүх. Аав амжилт. За. Хорошо, вот нас И не всем знает, если входит в а входит в Ой, и надо его Йо-йо-йо. Баяр үргээ. Баярлалаа. Аав явда миний хараас помпор помпор гэж өрөөд ирээрээ мэдв. Юу аав дуусчих. Оо за. За. Баярлалаа багшаа. За би төрүүлээд явахгүй бол болохгүй. Манай аав эдний өвөө бас жолооныхоо курсээс хасагдах гэдэг гинэ. Тэг яв яв явж үз. Хичээн шүү. За. За одоо ингэж мөнхөшин аав. Пингвин. Тэгэтгэв. Эхлэе. Баяр үргээ. Ястаа мундаг. Ямар мундаг юм бэ? Яаж минут юм мундаг хийж байна? Би нөгөө өглөө болгон хүүхдтэйгээ үзсээр байгаа сурцсан. Яг тэгсэн байж штэ. За ахаад нэг үзүүлээд тэ. Баяр үргээ. Сайн байна. Манай бүхэр шав. Баярлалаа. Одоо ингээд та бүхний өмнө үжигийн аав ээжийг урьж байна. Ирэх цагааш. Яана багш энэ одоо үздэг улсууд нэм айхтар хийгээд одоо огт үздэггүй бит хоёр одоо яана. Одоо хүүхдийнхаа төлөө хийч тээ. За одоо өөрөө хүүхдийнхаа төлөө юм чи одоо үзэл алд юм да. Хичээндээ. За. Ой, баласаа манай шиг гадуур очлоо. Ямар шиг? Эрэг цагаан. Хордог гин үү? Хайцгаа. Эрэг цагаан аа. Эрэг цагаан аа. Ой, найзаа, манай шиг гадуур гацсан бай. Яа хараад ирнэр гарчдаг байна. Ой, бороо. Ой, яна. Одоо яна. Ой, шүрдэ, шүрдэ. Ачи, ингэ шүрээрэ. Ма. Ингэ шидчихье. Баяр үргээ. Яма өөрөө хүүхдийнхаа төлөө тэнгэр амьднаар муухай доош орлоо гэдэг. Баяр үргээ. Бүжигийн аав ээж хоёроо да маш сайн байна. Баяр үргээ. Ингээд хамгийн сүүлийн эцэг их болгоо Ирбүний аав ээж хоёрыг тайснаа урьж байна. Ну погоди. Одоо юу ч болоог очиж юу гэж дайчих юм гэдэг. Үгээс юу хэлээ бодлоо. Харин туулаа болдог шүү дээ. Зүгээр л итэг. Аюу хэцүү юм аа. 50. За 50. За. За тобою бегал Дед Мороз, пролила немало горьких слез. А ну-ка, давай-ка, присними проклятый! Нет, Дед Мороз, нет, Дед Мороз, нет, Дед Мороз, погоди. Наконец сливаются все мечты. Лучших мой подарочек это ты. А ну-ка, давай-ка, плясай, пихопу! Нет, Дед Мороз, нет, Дед Мороз, нет, Дед Мороз, погоди! Отва! Отва! Ты меня слышишь? Окей, окей. Баяр үргээ. Ирбүний аав ээж хоёр үнэхээр мундаг байна. Ингээд бүх эцэг эхчүүдэд тайснаа урьж байна. За яана багш одоо хэдийнх нь хүүхэд хасагдсан бэ яана. Яа, яа, яа. Хасагдав. Яа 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 дахин хассан хүүхэд хэлэх гэж байна. Йоо. Хэнийх ч хүүхэд хасагдаагүй. Баяр үргээ. Энэ бол багш нь эцэг эхчүүд та нарыг сорьсон сорилт байлаа. Оо тийм байлгүй дээ. Үүнээс хойш цэцэрлэгээс минь зохион байгуулж байгаа альва арга хэмжээнд яг энэ шигэ идэвх зүтгэлтэй оролцож шээ. За юу эцэг эхчүүд ээ? Ер нь бол хүүхэд хүмүүжүүлэлт гэдэг чинь зөвхөн багшийн ажил биш. Эцэг эхчүүд та нарын бас оролцоо чухал. Тийм болохоор хүүхдүүдэд хамтдаа хөгжүүлж хүмүүжүүлцгээе тийм ээ. Бүгдээр нь дамжид аз жаргал хүсье. За баярлалаа багшаа баярлалаа. Эцэг эхчүүдээ одоо энэ цагаас эхлээд нэг өөр хүүхэдтэй цаг зав зарцуулчмаар юм байна шүү хэдүүлээ. Харин тийм ээ. Хой хой хой. Эцэгчүүдээ. Цөмөрөөс ах энийг тэмдэглэх үү? Эцэг эхчүүдээ хэдүүлээ энийгээ тэмдэглээд өөр хүүхдэд дагуулад нэг ойрхон агаар салхид гарах юм уу? Тгийл та. Үр хүүхдүүдээр яах юм бэ? За үнэн шүү. Энэ хүүхдүүдээ авч яваад ханиа том үргээд хөө зардал чирэгдэл. Тэгсэн дээр томчууд бөөнөрөө явъя. Хой хой хой. Дөнгөж саяхан өөр хүүхдүүдэд цаг зарцуулах гэж тохирчоод үлдээх талаар яриад ах юм. Хүүхдүүдээ аваад ирэх амралтын өдрүүдээр хэдүүлээ зугаалгаар явъя. За юу. Бүгдээрээ зугаалгаар Би явъя. яах юм бэ?